Түрүү жил 420 тэрбум, энэ жил 587 тэрбум төгрөгийг нийслэл Улаанбаатар хотын одоо энэ төвжирэлтэй холбоотой асуудалтай засгийн газраас боломж олгож байгаа. Өмнөх хөрөнгө оруулалтаас энэ бол бараг 10 дахин хэлсэн юм том хөрөнгө оруулалт. Үндсэндээ энэ хоёр дүн нийлээд 1.80 төгрөг одоо 2 жилийн хугацаанд засгийн газраас дэмжлэг үзүүлж байгаа гэж ойлгож болно. Их хурлтай хамтраад. Энэ өөрөө юу вэ гэхээр хариуцлага нэхэлтнэ. Хариуцлага нэх. 2-3 жилийн дараа иргэд нийслэлчүүдээс, улсын их хурл нийслэлчүүдээс, засгийн газар нийслэлчүүдээс за одоо энэ бүх зүйлийн үр дүн юу байна гэдэг асуултын хариултыг та бүхэн маань хамтдаа одоо зүтгэлээрээ хариулах учиртай. За захын дүүргүүдийг засгийн газраас илүү дэмжих бодлого барина. Агнуур, Талайх, Хангай дүүргүүдээр бас ерөнхийдөө очиж ажиллана. Яагаад гэхээр энэ нийслэлийн хэд төвлөрлийг бас багасгах энэ чиглэл рүү юм одоо бодлогын томоохон арга хэмжээ бас авч ажиллана. За ялангуяа Багнуур, Налайх дүүргийн хувьд бол дэд эцэцийг хөгжүүлэх тал дээр нэлээд анхаарал хандуулах хэрэгтэй. Төвийн 6 дүүрэгт аль болохоор байшин барихгүй байхыг анхаарах хэрэгтэй. Улаанбаатар хотын засаг дарга холбогд халбар шилбэж гэсэн одоо үүн дээр нэлээд анхаарал хандуулах хэрэгтэй. Яг тэгэхээр байшин бариулах тусам олон төгжрээд л байсан. Тийм учраас энийг одоо аль болохоор баригдаж байгаа дэд төвүүдтэйгээ за аль болохоор дагуулхад байгаа аль болохоор бусад захын дүүргүүдтэйгээ бас уялдах нь бол зүйтэй юм аа гэж бас бодож байна.